та бүхэндээ шинэ жилийн сюрприз болгоод Tippy Top-оос нэг дуу гаргасан байна. Дуугаа чанглаад бидний клипийг үзхийг хүсч байна. Амхан хоёр цаг болж бидний хүссэн хор мэнэ. Ансайлык дох мучиг хоногтолон хүлэнэ. Гэр дүүрэн хайрнэ байсуулаад жаргал. Ориглон дарсны юнэр хамар зоргоно. Юст яах вэ? Нитер дэглэн байна. Хоёр юст яах вэ? Коронавирусын тагтэн. Гурван юст яах вэ? Удамч талбай нээгдэн. Дөрөв юст яах вэ? Дарга магцал нээгдэн. Гадаа хүүтэн сэтгэл нээгэл дулаахан. Хизүү бүхэн ердөөл дурсамж болон үлдэн. Хорд хорд алий талий уурыг хийж бооцож. Хоронд ороод зүгээр чинь нэмцэн. Энэ зовлон төвчөн бидний бүх зүйлээс тусгаарлсаж. Аз жаргал гэдэг жижиг зүйлээс хамаарч болно. Шинэ жил болж хуучнаа үлдэж муу бүхнээ мартацхан. Сайхан цаг ирж байна хамтдаа төсөөлхөн. Таван юст яах билээ? Тал тал руу нисэн. Дураан юст яах билээ? Жуулчин ялчин ирвэн. Долоон юст яах билээ? Тингэс өргөө хайчлан. Найман юст яах билээ? Найр хөрөм дэлгэр. Сэтгэл гээлцэнч нэг л юм дутаад байх юм. Эцгүй өргөө хотн нэг л хүнийхтэй. Аль бүр халуун дутаа уур амьсгалтай байна. Амьдрал дүнжилсэн амжилт өвчин дуусан. Оо баяха энэ 9-с байдаг үсттэй 9-т нь хайц юм блэ? За чи байж л та одоо дуулах чинь штэ. Оо за Түнжирлүүтлээ лаад жаргал байсан юм байна. Тэг зогсол карантин тэгээд юу гэж хайрдаг хүмүүстэйг 24-7 сандар тэгдэлгүй хали одоогоо. Аа за за би баг ойлгочихлоо. Зарим зүйлс даа жаргал байдгийн байна. Шинэ жилийн өдрийг хоног тоолон хүлээж сайхан цаг гэрн гэдгийг бид мэдэж байна. Юу юу яах вэ? Ердөн цамглан болно. Юу юу яах вэ? Бүх зүйл сайхан болно. Юу юу яах вэ? Ердөн цамглан болно. Юу юу яах вэ? Бүх зүйл сайхан болно. Юу юу яах вэ? Бодохгүй мүү? Чи гэгэрээсээ авчирсан юм аа би энэ чи. Юу? Нэр юм уу? А? Нэр юм уу? Юу ээ? Аа за.